Зя 边 болвол тал, зүг гэсэн үг. 我在左边. 我在左边. Би 在 гэхээр байрлал зааж байгаа. Байна гэсэн үг. 左 гэдэг нь зүүн. 边 гэхээр тал. Тэгэхээр би байна. Хаана байна гэхээр 左边 зүүн талд байна. Дараа нь үшээ. 我在左边。我在左边。我在左边。我在左边。За тэгвэл 杯子在哪边？杯子 аяга 在 байрлал зааж байгаа байна, хаана, тэнд, энд гэдгийн тэр дэ тэ гэсэн үг. 哪 аль, 边 гэхээр тал, зүг гэсэн тэ. Тэгэхээр аяга байна, аль талд. Аяга аль талд нь байна вэ? Дараа тушээ 杯子在哪边？杯子在哪边？哪边？哪边？在哪边？在哪边？杯子在哪边？За дараагийнх. Баруун талд байна гэнэ. За сая зүүн талд гэсэн тийм ээ. Зүүн талд гэхлээр 左 гэж хэлсэн. Одоо баруун гэдгийг 右 гэж хэлэх нь. 右. Тэгэхээр 在 байна байрлал зааж байна. 右边 гэхлээр баруун талд байна. Дагаад уншъя. 在右边。在右边。在右边。Ээж байна миний хажуу талд. За хажуу тал гэдгийг 旁边 гэж хэлэх нь. Хүүг нь хараарай. 旁边旁边我旁边 миний хажуу тал. Дагаад уншъя. 我旁边我旁边在我旁边妈妈在我旁边。 Өнөөдрийн үтсэн үг тал. 边.